Сайн хүлээрээ өөрсдийн үнэ зүйлээ хамгаална гэр бүлээрээ Өлгүй нийгмийн үлгэн бишээ өөрийнхийн дүрээрээ Ахаан дус үтэл авсан өөрийн уран бүтээлээ Аль бид зүйл дээр гэж болтыггүй дотоо хитэн шүтэнэ Тэдэнтэйгээ би уралг гэж бүтэнэ Хүртэг ёстой гол хүртэн би долон юмсыг сүтэгнэ Амьдрал гэдэг ананас шалим шиг л хатуу Адаг сүлтэнд хөтлөлцөө дөргөл өдөө мацуу Өчигдөр шөнө орж ирсэн гүгээ хэлхийн сацуу Үхэл амьдрал хоёр миний хий настай чицуу Өнөөдөр өсөж гээгэрсэн би үнэх нүглээ төвчээ Таллаасхад дутран гэ би хорон гүгэр сүчээ Ээж аман сонсголох газал гараал хэлчээ Өрнө болтан дуучихта таран хоохон чим үг гэчээ Би бол асаси Намаг яах гэж асаси Би бол асаси Намаг гэтл хасах байси Би бол асаси Намаг яах гэж асаси Би бол асаси Би бол асаси Нэг хоёр гурвара дуугаа хин би дураара Юмсэг шэдэн нуураара өмдө тайлаа дараара Залгаж миний дугаараар их нар хүүхдийн тухаага Чийлхүү биелхүү хамаагүй дүмэн дилиг өрийн булхаага Хөөй Араа хар гэж би хэлсэн шүү Урцан зогсож исэн жараасан би дэмслэн шүү Асуудал байвал хүүх шүү миний нүд рүү ихслэн шүү Зогтог гүндэг хүүхдэг асуудлыг бо би зихслэн шүү Ганц унт галуудаггүй ганц хүн айлуудаггүй Эзэн рүүгээ хутсан нохоо гурван хоног холож долоодаггүй Ингэж ус болдаггүй тэгэж ус болдаггүй Тиймээс хүссэн зүйлэрэг хамаагүй дэмүүлгээс өөр зүйлээ л олжил хийхээс Миний бицэн таван цаг цуцаан чиний түүхээс Ах нар минь итгэж байгаа хүндлэл хүртсэн түүхээс Ингэж амьдарч байхаар гадаадын гадаад руу нүүхээс Мөнгө л байвал өөрөө гарна гол гэдэг шүүхээс Би бол асаси Би бол асаси Намаг яах гэж асаси Би бол асаси Би бол асаси Намаг гэртэл хасах байси Би бол асаси Би бол асаси Намаг яах гэж асаси Би бол асаси Би бол асаси